хөгжлийн банкны хөшигний ард юу болдог вэ? Гэрлийн хурдаар шидэх зэм зэйл байгаа. Үнэн үү? Би хариулахгүй юм тал дээр мэдгүй байна. Хойлсон уу? Цог уу? Гүй юу? Би хэлчихье. Дэмжсэн л өгсөн байгаа. Гэдэлсэн. Гарын үсгээ зураад 3. Хан төрөн зурцсан олж 7. Хөгжлийн банкны хөшигний ард цуврал нэвтрүүлгийн шин дугаар эхэлж байна. За энэ удаа бид хөгжлийн банкнаас нийт 3 удаа зээл авч 213 тэрбум төгрөгийн хохирол учруулсан гэх Бэрэн Групийн зээлийн ард юу болсныг онцлох болно. За юуны өмнө Бэрэн Групийн төслүүд нь Монгол Улсын хөгжлийн банкны импортыг орлох, экспортыг нэмэгдүүлэх, үйлдвэр үйлчлэгийг хөгжүүлэх гэсэн бодлого зорилтод нийцсэн цөөн хитгэн санхүүжилтийн нэг гэдгийг хэлхэн зүйтэй. Тодорхойлбол Бэрэн Групп барилгын арга мутрын үйлдвэр байгуулах зорилгоор 2014 болон 2018 онд хөгжлийн банкнаас нийт 27.2 сая Америк долларын зээл авсан байдаг. За мөн 2017 онд Скватер дүүргийн 7-р хороллын 720 аль болон 120 алийн ёо болох орон сууцны хороллог байхаар 11.6 сая Америк долларын зээл авсан байна. За ийхүү 3 удаагийн өсөлтээр хөгжлийн банкнаас нийт 38.8 сая Америк долларын зээл авсан ч одоо хүртэл зээлээ төлж барагдуулаагүй. За Бэрэн Групийн авсан үндсэн зээл нь хүү алдагдтайгаа нийлээд хөгжлийн банкнд нийт 213 тэрбум төгрөгийн хохирол учруулсан гэж мэдээлж байна. За ингээд нийт олгосон энэ 3 төсөлт бол Бэрэн компани маань нийт 217 За ингээд Монгол Улсын Хөгжлийн банкнд бол нийт 213 тэрбум төгрөгийн олол хохирол учирсан байгаа. Энэ нийт 3 удаагийн авсан зээлээс одоо Монгол Улсын Хөгжлийн банкд хэдэн төгрөг төлөгдсөн байна? Монгол мөнгө. Одоо бүгд нийт 3 удаагийн зээлийн чинь Монгол Улсын Хөгжлийн банкд төлөгдсөн дүн одоо хэдэн төгрөг? 11 тэрбум гэдэг. 11 а нийт хэлсэн юм уу те? Имэс хөгжлийн банкнаас шүүхэд тандаж 213 тэрбум төгрөгөө нэхэмжилж байна. За гэхдээ Бэрэн Групийн хэрэг нь зөвхөн зээлсэн мөнгөө буцааж төлөхтэй холбоотой асуудал биш гэдэг нь тодорхой болсон. За өнгөрсөн хугацаанд хууль хяналтын байгууллага мөрдөн шалгах ажиллагааны явцад авилах ашиг сонирхлын зөрчилтэй холбоотой тодорхой үйлдэлүүд илэрч Бэрэн Групт 3 удаагийн зээл олоход оролцсон 30 гаруй хүнийг ялагдах шаар татаад байна. За өөрөөр хэлбэл хөгжлийн банкны хэрэгт холбогдсон 80 хүний 30 нь Бэрэн Групийн зээлийн хэрэгт холбогдсон гэсэн үг. За энэ дунд хөгжлийн банкны мэрэгчлэгчүүдээс эхлээд хилтэс газрын дарга нар Бэрэн Групийн удирдлага за Монгол Улсын ерөнхий сайдын нурмын алтан хуйг хүртэл багтж байна. За алтан хуйгийг 2013 онд ерөнхий сайдар ажиллаж байхдаа төмөрлөгийн үйлдвэрийг дэмжих тухай тогтоол гаргаж Бэрэн Групийн барилгын арга мутрын төслийг бондын өрөнгөөс санхүүжүүлэх боломжийг бүрдүүлж давуу байдал олгосон гэж үзэж байна. 3. За энэ бодлогын хөгжлийн зөвлөлтөд заасан төслийг бүлсгийн газрын өмнө заасан оролцож бүрдүүлсэн өрөнгөөс хөгжлийн банкар дамжуулан санхүүжүүлэхийг эдийн засгийн сайд тавир хөгжлийн банкны төлөвийн зөвлөл шинэчлэлт нар зөвшөөрсөн гэсэн үгтэй тогтоод байна. Энэгээр юу хэлэхэд байна гэхээр засгийн газар өөрөө хөгжлийн банкны эрхүүдийн хэдлээд тухайн төсөл хөтөлбөр хэрэгжүүлэгчийг сонгон шалгуулаад олон зөвлөлийн хэмжээг тогтоогоод хөгжлийн банкны үйл ажиллагааг өмнөөс нь хэрэгжүүлээд байна уу гэж асууж байна. Тэгвэл энэ чинь маш чухал зүйл үншлээ нэгдүгээр. Хоёрдугаар та наадаас ямар ч хан төрөн зурцсан юм олж 7. Хойлсон. Би хэлчихье. Ерөнхий газрын цогтол хизээч хөгжлийн банкны эрхэнд холбогдгоо. Та өөрөө уншаад байна шүү дээ. Ингэж компани нэр заасан байна. Ягаад компани нэр бидний заадаг вэ гэсэн тэнийг бас бид тайлбарж өгье. Одоо та нарын нэрнийг ингэж сонсохоор хөгжлийн банк л тэр компанид байгаа энэ компанид байгаа юм уу? Манай үе төвгүй байсан. Манай үе төв үнэхээр сонгон шалгуулалтаа хийдэг. Яг тэр салбарт нь ажиллаж байгаа компанид нь хийж өгч байгаа компанид нь төвөө багцаа хөрөнгөтэй компани нь тэрний чинь гаан өнгө сайд бисагийн сайд нар ингэж оруулж ирж байгаа юм байна. Биш би тэрний шалчиж үздэг шалгадаг хүн биш. Гэхдээ нэг зүйл хэлж байгаа. Маш зүйл. Төмөрлөгийн үйлдвэрийг дэмжихэд Монголд үнд өрөөл байшин гэдэг юм тогтвол. Начгаар натуу гэдэг нэртэй компани өсөхгүй шүү.
Энэ чинь юм хязгаартай их хөрөл засгийн газрыг бодлого гэдэг чинь ерөөсөө ингээд хашааг ингээд татаад өгчдөг байсан баг. За, хоёрт нь та хандарч байна. Хашааг нь татаж өгсөн болохоос биш хашаанд нь байгаа тэр дөрвөн адуунд энэ адуунуудаас өсөх шиг адуунд дөрвөлийн хоолтж өгөх гэв. Наад адуунд ч улсын адуунд өгөхдөө уралдаж чадна. Барьцаа хөрөнгөтэй эцэнд бас тав гурванд өргөхдөө тэгвэл тэр адуунд юмч. Тэгээ та дахиад өршил та. Хинчтэн сайл өгсөн. Засгийн газар бүгдийн хийдэг бол дөрвөлийн хөрөнгөж. Хэдэж тийм тогтоол гардаггүй байхгүй та хараа. Алтан уугийн ерөнхий сайдын хувьд засгийн газрын тогтоолыг эргүүгийн хуулиар шүүхэсгүү. За хэрвээ энэ тогтоолыг хууль зөрчсөн гэж үзвэл үндсэн хуулийн цэцийн хуралдаанаар хянах ёстой. Тухайн зэйлийг олох хэсэг нь хөгжлийн банкныхны эрх хэмжээний асуудал байсан. Та нар эндээс юу ч олж толоохгүй гэж онцлсон. За харин тухайн хөгжлийн банкны удирдлагууд болон мэрэгчлэлтнүүд нь бэрэн бүрүүт зээл олгохдоо засгийн газрын тогтоолыг үндэс болгосон гэдгийг хэлж байгаа. За гэхдээ хөгжлийн банкныхан бэрэн бүрүүд зээлийн шалгуур шаардлага хангаагүй байхад нь зээл олгосон гэх зөрчлөлт илрээд байна. За тэдний эхний зээлийг нь засгийн газрын тогтоолын дагуу шийдсэн байж болцгоч дараагийн хоёр зээлийг нь өөрсдөө олгосон. За бэрэн групп нь 2017 онд хоёр дахь зээл буюу 11.6 сая амрикт доллар авахаар хүсэлт гаргах үед зээлийн шалгуур шаардлагыг хангахгүй байсан гэдгийг тухайн үед ажиллаж байсан мэрэгчлэтнүүд тогтоож байжээ. Чанаргүй зээлгүй байх гэдэг шаардлагыг хангаагүй. Өөрөөр хэлбэл бэрэн групп маань өөрөө хувьцаа эзэмших бат баяр мөнгө төр нар нь аль тус тусдаа зээлтэй тэр зээлүүд маань бүгд чанаргүй ангилан шилжсэн байна. За дээрэс нь 11-ийн 4-т бол энэхүү зээлийн энэ одоо хүсэлт маань 7 ёо блок болон 120 айлын орон сууцны барилгын төсөлд болов зориулагдхаар байна. Гэхдээ 120 айлын орон сууцны төслийн нөгөө барилгын арьсын зураг байх байна. Ийм учраас энэ маань бол хуулийн шаардлагад нийцэхгүй байна. 11-ийн 5-д бонууд 2011 онд хийгдсэн гэтэл 5 жил тутам шинжлэх хуулийн зохицуулттай энэ хуулийн зохицуулт маань хангахгүй байна гэдэг ийм юм бол зөрчил байгааг бол дурдсан байдаг. Гэхдээ тэгээд нэгтгэн дүгнэхтэй хуулийн 11-ийн 3, 11-ийн 5-д заасан шаардлагыг хангасан учраас санхүүж үйлэх нь хууль зүйн хувьд боломжтой гэж эцэлээд нэгтгэн дүгнэсэн байгаа. 27-ны 100 айлын 16 давхрын 1 барилгын ажилтны хүсэлт шаардлага 18 сая долларын санхүүжилтийг хүсэх үед 2014 онд хөгжлийн банкнаас авсан зээлийн нэгсэн болон хүү тулж байна. Тэр нэр нь өртөөс. Би одоо барилгын зээлийн асуудал асуугаад байдаг. Энэ чинь шүүгч хэлсэн шүү дээ. Та хариулах асуултанд хариулж байна. Мэдээл одоо хариулахгүй. Би барилгын зээлүүд дээр манай биш мэрэгчлэн хүмүүс хариулсан зүгээр гэж үзэж байгаа. Одоо хэнтэй холбоотой юм бэ гэдэг асууж байна. Барилгын зээлтэй холбоотой асуултанд бол огт хариулахгүй гэж ойлгож байна. Би хариулахгүй юм тал дээр мэдэхгүй байна. Тэгэхээр би ерөнхий асууя. Хөгжлийн банкны хуульд заасан зээлийн шаардлага. За, мөн хөгжлийн банкны зээлийн бодлого заасан нөхцөл шаардлагууд. За, би нэг бүрчлэн уншиж өгч болно. Гэхдээ энийг бод бүгдийн ажилчлагын явцдаа өчнөө танаас болон бусад шүүмжлэгч нараас хэлбэрт мэдүүлэг авсан байгаа болохоор энэ материалтай танилцсан мөн дээрээс мөрдөгч бас асуусан болохоор бас нэг бүрчлэн бүрд тохиол шаардлага гарах гэж байна. Ийм нөхцөл шаардлагуудыг мөнгөний зөвхөн хөгжлийн банктаас зээл авах ёстой юм. Банкны ойлголт юу вэ? Ер нь хөгжлийн банк бол зээлүүд байгаа одоо зээл өгөөж аваад тэр сайн бол одоо 10 хүн ярьж байна. Тэр үгүй шаардлагыг биелүүлж учраас болгож байгаа гэж байлгач. Сайн компани биелүүлсэн гэж байна. Манай компани одоо ингээд зээлийн хүсэлтээ яасан биелүүлж болгосон гэж үзэж байгаа шээ. За. Бэрэн групп нь 2017 онд өмнө нь авсан арматурын үйлдвэрийн зээлийг төлөөгүй зээлийн зөрчил үүсгэж байсан. За мөн чанаргүй зээлийн үлдэгдэл үр төлбөр ихтэй барьцаа өрнгийн шаардлага бүрэн хангаагүй байв. За үүнээс гадна зарим барилгын ажлын зураг дутуу, за байгаль орчны нэгвчлэл зүйлийг тодтох хэрэгтэй байжээ. Иймээс эдгээр нөхцөл шаардлагыг хангасны дараа зээл олгох боломжтой гэх дүгнэлтийг хөгжлийн банкны мэрэгчлэлтнүүд гаргаж байсан. За гэвч үнэлгээ дүгнэлт гаргаж хийх ёстой ажлаа хийсэн мэрэгчлэлтнүүд нь өнөөдөр хөгжлийн банкны ярилцлагчаар татагдсан шүүмжлэж байна. За энэ хэрэгт нийт 30 гаруй хүн холбогдсон тул хүн бүрийн хийсэн үйлдэл хэргийг наривчлан ярих боломжгүй. За иймээс хөгжлийн банкны гүйцэтгэх удирдлага болон төлөөлөл удирдлах зөвлөлийн шийдвэртэй холбоотой хөшигний ард юу болсныг харцгаая. Хөгжлийн банкны шүүхрлэл нотлох баримт шинжилэн судлах үеэр
хөгжлийн банкны гүйцэтгэх удирдлагатай холбоотой гэрчүүдийн өгсөн мэдүүлэг анхаарал татж байна. Тодорхойлбол тухайн үед хөгжлийн банкд мэрэгчлэлээр ажиллаж байсан ад заяах холон нарын гэрчийн мэдүүлгийг прокурор уншиж танилцуулсан. За эхлээд гэрч ад заяа нь хавтас тэрэгт юу гэж мэдүүлснийг улсын яллагчийн үйлчлэгчнэр хүргэе. Харин Бэрэнгөө компани захирал нөхдөр бүхнийг сайн танихгүй. Нөхдөр нь манай Монголын хөгжлийн банкын дээр ирчихсэн. Газрын захирлуудтай буюу Батбаяр Мөнхөөр шоучлаад манараа нарын захирлуудын өрөөнд орж уулзаад л явдаг байсан. Гэхдээ манай банкны актив байсан хөрөнгө удирдлагын газрын захирал шоучлаж албаа болон их хөвсөрийн хэлтсийн захирал Мурат Нарт их ойрын харилцаатай байна. Шоучлаж ойрын харилцаатай байнгын шоучлаж албаа Мурат Нарын өрөөнд орчихсон уулзаад байж байдаг байсан. За шүүхдэг чадцагийн гэрчээр өгсөн мэдүүлэг байдаг. За Бэрэнгөө компани ерөнхий сахил нөхдөртэй чажилж албаа захирал их ойрт харьцаатай байсан. За өрөөнд нь банк зарж ирэх суудсан байж гэсэн гэдэг зүйл ярьдаг. Мэдүүлсэн байдаг. Хамаа өрөөнд энэ нөхдөр захирал ерөн банк ирд юм уу? Бид түрүүлсэн хөшлийн банктай хоёр гэрээ хамтарч ажиллаж байгаа гэж. Нэгдүгээр нь энэ Бэрэнгөө группийн яв болохтой холбоотой Бээжин construction нөлөө компанитай холбоотой асуудлаар хэцтэн сүмшөрт баталгаа гаргах асуудлаар бид түр нэлээд олон ярилцжсэн. Хоёрдугаар нь энэ төрөний ярддаг гэр олон улсын хилцтэй холбоотой гадагшаа явах асуудлаар олон улс энэ олон улсдуд хэлсэн. Тэмц зээлтэй холбоотой асуудлууд хэлж байгаа. Ер нь бол яаж уулзчихсан бэ? Цөв үү? Үгүй юу? Бид түр хариулсан л да. За гэрч ад заяа ийм мэдүүлэг өгсөн. За харин гэрч хулангийн мэдүүлэг бүр анхаарал татж байна. За түүнийг Бэрэн группийн зээлийг судалж байх үед хөгжлийн банкны газрын захирлагсан чойжилж албаа өрөөндө дутжээ. За ингээд өрөөнд нь ороход Бэрэн группийн захирал мөхтөр байсан бөгөөд за түүнд хандаж манай компани санхүүжилтийг яаралтай олох хэрэгтэй байна. Санхүүжилт олохгүй байгаагаас ч болж ажил удаашраад тохирол гарч байна. За яаралтай манай мөнгийг олгож өгөх хэмээн загнаж байсан тухай мэдүүлжээ. 2017 оны 12 сарын сүүл үед актив пассив хөрөнгө удирдлагын газрын дараа чойжилж албаа өрөөндө дуудаад заорхот мөнхтөр ирчихсэн байсан. За тэгээд мөнхтөр намайг загнаад надад хандаж манай компани санхүүжилтийг яаралтай олох хэрэгтэй байна. За санхүүжилт олохгүй байгаас чинь болж ажил удаашраад байна. Цаг алдах тусам алдагд арч тохирол үүсээд байна. Яаралтай манай мөнгийг олгож өг гэж загнаж байсан юм аа. Гэтэл хажуунаас манай банкны актив пассив хөрөнгө удирдлагын газрын захирал одоо чойжилж албаа надад хандаж санхүүжилт олохгүй байгаагаас чинь болж энэ компани алдагдал хүлээгээд байна. Тэр алдагдлыг чи хариуцах юм уу гэж хэлсэн. Намайг загнаж байсан. Ийм зүйл болж исэн гэсэн мэдүүлсэн. Хөөш. Энэ хүний мэдүүлэг үнэн үү? Хотлоо байна. Хөшлийн банкны санхүүжилт болох нь зөвлөлийн төсөгч мэдэхгүй хэн олох юм гэдэг нь мэднэ л дээ. Тийм учраас надад тааж тийм шалсан. Энэ Ацая болон нартай та ямар нэгэн бодлоо хүн тийм хэлтцээ холбоо ямар нэгэн бодлоо үүгээр авах нь шинжлэх ухааны дүр байхгүй. За хаан банкнаас 2015 оны 5 сарын 29-ний өдөр авсан 5.3 сая амдоллар үлдээл 3.6 сая амдоллар хэн бус. За 6 сая амдоллар үлдээл болох 5.4 сая амдолларын үлдээл хэрэгцээ бол. За мөн үлдээл байгаа. За мөн дээрээс нь Монголын хөгжлийн банкнаас 14 онд авсан 22.6 сая амдоллар зээлтэй байсан. Үчлээд намкны Монгол банкны зээлийн мэдүүлэлээс ангаар гараад ирсэн. Энэ зээлүүд энэ эргэлзээтэй буюу эсвэл хин бос амдлыг тухайн үед байсан. Энэ самжаагаар одоо хаан банк бол одоо манай зээлийн үйлдвэрлэлийг бичгийн хөшлийн мөнгөнд өгчээс санагдаад байна. Тэгээд наачууд нэг барилгын зээлтэй холбоотой ер нь бол тэр зээлийг төлсөн учраас болгож байгаа. Төлөгдөөгүй зээл дээр мөнгө олно гэж байхгүй. Хөшлийн банк одоо энэ хүмүүс ажиллаж байгаа шүү дээ. За эрслийн дүгнэлт дээр юу гэж дүгнэсэн бэ гэхээр Монгол Улсын Хөгжлийн банкны тухай хуулийн шалгуур, зээлийн үйл ажиллагааны журмын шалгуур, эд хөрөнгө барьцаалагч журмын шалгуурыг тус тусдаа хангахгүй байна. За компани үйл ажиллагаа нийтдээ 50%-ийн үр төлбөрөөр санхүүжүүлэн ажиллаж байна. Бас чанаргүй зээлтэй,
төслийн үлдэгдэл санхүүжилтийн их үүсвэр тодорхойгүй. Инженерийн санал дүгнэлт бол тухайн үед үйлчилжсэн журмын хүрээнд бол хийгддэг байсан. А инженер маань бол барилгын гүйцэтгэл 80% та гэсэн боловч газар дээрх судалгаагаар бол судалгаагаар 35% байна гэж дүгнэлсэн байгаа. Ингээд ийм учраас барьцаа хөрөнгийн харьцааны шаардлага хангахгүй байна. Ягаад гэхээр энэ компани маань 44.18 сая доллар буюу 44.4 тэрбум төгрөгийг хүссэн боловч нийт барьцаа хөрөнгө нь 7.3 тэрбум байна гэд дүгнсэн байгаа. За түрүүн бол би яг энэ зээл олголттой он саруудыг бодлоо нэг бичсэн дурсан. Энэ зээл маань 9 сарын 4-ний өдөр болол хүсэлт гаргасан байгаа. Ингээд 9 сарын 25-ний өдөр Ахтив басын хөрөнгө оруулалтын дүгнэлт гарсан. Ингээд 27-нд эрслийн дүгнэлт, хууль зүйн дүгнэлт гараад зээлийн удирдлагын хороогоор ороод зөвшөөрөгдсөн. 28-нд тузын хурлаар ороод зөвшөөрөгдсөн. Асар хурдтай гэрлийн хурдаар шидэгдсэн ийм зээл байгаа. Зээлийн үйл ажиллагааны журмын дагуу бол Бэрэн Групт санхүүжилт олох боломжгүй байсан. За өмнөх санхүүжилтийн тайлангаа гаргаж ирүүлээгүй байсан ч дараа удирдлагуудын дарамт шалтаас болж олгохоос аргагүй нөхцөл байдал төрсэн гэдгээ мэдүүлжээ. За ийхүү зээл авах хүсэлт гаргасан компани удирдлага болох Мөнхтөр нь Хөгжлийн банкны актив бисийн удирдлагын газрын захирал Чойжил Жилбэгийн өрөөнд тухайн санхүүжилтийг судалж байгаа мэрэгжилтнийг дуудаж дарамтлаад зээлээ авсан гэх баримт хавцтэрэг тавигдсан байна. За үүнээс гадна Бэрэн Групт зээл олгуулахын тулд тухайн үед Хөгжлийн банкны гүйцэтгэх захирлаар ажиллаж байсан Батбаяр, газрын захирал Мөнхбаяр, Чойжил Жилбэгийн нар нь доод тушаалын мэрэгжилтнүүдтэй Бэрэнгийн зээлийг шууд олго гэж хэлэхгүй ч зээлийг хурдан судалж хурдан танилцуул хэмээн дарамт шахалт үзүүлдэг байсан тухай нотог баримтууд тогтоогджээ. Бэрэн Групын захирал Мөхтөр мөн Хөгжлийн банкны гүйцэтгэх захирал Баяр агрууны нөхцөл мөн Төрийн захирал надтай нэг нутаг шүү. Би 10 дахь л та тэрийг гахаа. Тэр бодлоо захирал өөр санагдчихна. За. Мөрөн шалгах ажиллагааны явцад За тодорхой гэрчлэлийн өгсөн мэдүүлгүүдээр За чаж чалбуу захирал тухайн Бэрэн Групптэй холбоотой зүйлийг хурдлуулах талаар За өрөөндөө дууддаг сууч тодруулдаг яарчлах талаар шахалт үзүүлдэг талаар тодорхой мэдүүлгүүд байдаг. За тэрийг та яг юм гэдэгт өмнө талж явах та бол талцсан байх гэж байна. Ийм зүйл болсон юм уу? Тийм үгүй. Яагаад энэ методоор яг энэ хүсэл төвтэй юм бол түр мэдээлэл шин мэдүүлж хэсэж шүү дээ. Нүрэлтэж асууя наа хүмүүс чинь амарч тань байна. За би яг ингэж ойлгоод байна л да. Урд нь хөгжлийн банкнаас 22.6 сая ам долларын зээл авсан. За хаан банкнаас шинэ бус ангилттай эргэлзээтэй зээлийн 2 зээлтэй. За мөн сүүлийн 3 жилд алдагдалтай ажилласан. За санхүүжилтийн повис Ихэр нь зээлээр санхүүжиж байгаа компанид хэн зүйл олгох нь боломжтой гэж хэлж байна гэж би ойлгож болох юм. Сайн дээрс нэг хариулт өгсөнч нам билчин. Өнөөдөр хөрслөлийн хаалт төсөл санхүүжилт байгуулсан санхүүжилт өөрөөр хэлбэл санхүүжилт бол одоо төслийн мөнгө оруулалтын нөхцөл байдлыг дэвшүүлэх үзүүлэлтүүд юм шиг болдог. Хөрслийн банкыг ямар нэгэн байдлаар нөхцөл Сэлсэх хувийн их хэрэгжлэг болмол тухайн төслүүг амжилттай урагшлалаа сайлууллаар Монгол Улсын хүчний санхүүгч төр зөвлөх хүчтэйчүүд дэмжлэл явах ёстой гэж бодчихлоо. За энэ нөхцөл шаардлагууд хангагдаагүй байгааг та манай газраас гаргасан танилцуулга дээр тодорхой тусгацсан байхыг мэдсээр ажиж өөрөө зөвшөөрсөн гэдэг сайлуулсан байна. За үүний дагуу энэ за нэмэлт нөхцөл шаардлагууд гэдэг тодорхой зүйлүүдийг бас энэ дээр тусгай хэлсэн. Нэг би бас нэг бичсэн дүр гэж хөж болж байна. Энэ дээр яагаад зөвшөөрсөн гэж санал өгч юм. Үнэхээр зөвшөөрөл дутагдал. Заамаа хэвшлийн банкны тухай хууль, зээлийн бодлого, зээлийн үйл ажиллагааны жоромж заасан нөхцөл шаардлагууд хангагдаагүй. За мөн дээрээс нэг бүгдлүүд танилцуулгууд нэг өдөр галтсан. За зээлийн удирдлагын хааны хурал бас нэг өдөр болсон. Их хэмжих боломжтой. Зээлийн удирдлагын хороон дээр та үндсэн санал өгсөн гэж байгаа тийм ээ. Эмчлэгчийн эцэг шийдэл биш гэдгийг манай хэлсэн юм бол байн гарууд байгаа. Эндөр хэмжээ бодлоо гаргаад өгсөн байгаа. Харин энэ нь хадгалалтаас өөхөө сүлжээ тэнцүүлж яа. Энийг та дэмжиж байгаа үхээр
дэмжиж байна гэж санд өгсөн байгаа. Өөрөөр хэлбэл энэ санал өгөхдөө тэр утаг нэрэлж бүр олон багцсан төгөлтийг утгын хувьд дэмжиж санал өгсөн байгаа. За, таны компанига 3 удаагийн зээл авчиж байгаа. За, зарим компаниудад энэ 3 удаагийн зээл ба таны удаагийн зээл ер нь бол алдах байгаа. За, зээлийн шаардлага, зээлийн бодлого цаас нөхцөл шаардлагууд хангаагүй гэдэг удаа гэдэг үнслэр төслийн санхүүжилт зээлийн газраас за зээлийн удирдлагын хураанаас тузаас үсэн тохиолдлууд бол зөндөө хэрэгэн материалд ч гэсэн талаар баримтууд бол авгдсан байна. За таны компани яагаад ингэж 3 удаа ингэж эхнийхээ зээлийн хөлбөрийг төлөөгүй за тухайн мөрдөгчөөсөн зээлийн бодлого, зээлийн шаардлага, зээл хөгжлийн банкны тухайн заасан шаардлага мөчлөлүүдийг хангаагүй дахин дахин зээл болгоод байгаа юм гэдэг. Хатруд энэ нөхцөл байдал дээр хөгжлийн банк болон замын дээрээс нь улс төр төлөв бүхий эпидүүдийн ямар нэгэн үйлдэл оролцсон. За та эдгээр ус хүмүүст ямар нэгэн байдлаар нөлөөлсөн, ямар нэгэн байдлаар давуу байдал бий болгосон юм зүйл байдгүй. Ямар нэгэн байдлаар эсвэл хөгжлийн банкны зарим албан тушаалтуудтай ашиг сонирхлын зөрчил нөхцөл нөхцөл байдалтай хөгжлөд байдгүй юм. Замун компаниуд олгоо олон удаа манай компанид олгоод байна гэж та асууж байгаа шүү. Би бүх компаниудад мэдгэв. Амгийн компани төсөлд өөрөө бол чинь одоо ганцхан үйлдвэрийн төсөл гэдэг юм уу? Гэр орон дахин төлж гэдэг юм уу? Ер нь бол уус орондоо шаардлагатай нэг төсөл байдаг учраас би санхүүжүүлчих гэж боддгийн штэ. А мөнгөний хэд одоо шинэ уус төрийн үйлөлөөр чичтэйг одоо ингээд оруулах та ийм одоо юм байхгүй. Санхүүжилт шаардлагатай жив 6 байгууллага үйл хөдлөх хөрөнгийн хүчлэхэрхийн усан хүчлэх хөлийн гэрчлэгэнд Дайны гүцэтгэлтэй тэгэд гэрчлэлөө гаргуулсан байдаг. Яг газар дээр нь хийсэн хөгжлийн банкны хяналт шалгалтаар 35% гүцэтгэлтэй байдаг. 35% гүцэтгэлтэй борлого дээр хүлээлт хөрөнгө гэрчлэлөө гаргаж явсан байна. Энэ талаар мэдчихвэл энэ гэрчлэлээ гаргуулсан тал бүрдээ. За үнэхээр би уулын нөгөө барьмалаар асуудлаар болох уу гэсэн. Гэхдээ нэгдчих юм бол хөгжлийн банк яг 35% тооцсон гэж манайх танилцуулж санаж байна. Өөрөөр хэлбэл яваар 35% дээр хитэн гүйцэтгэлийн төрөнгөнд тооцоол явсан. Өөрөөр хэлбэл барьцаар ингэж яриад байгаа шнэ. Бүгдээр нэг бол таарах юм бүр мэдээлхгүй байсан байхад та барьсан асуугаад байх юм. Би бас мэдэхгүй юм мэдээл өгмөр байна. Зөв бодлоо төсөөлж байна. Олон таны асуудал байна. Хөгжлийн банкны зээл олгох журамд төлөөлөл үдирдэх зөвлөлийн гишүүн нь бичгээр санал өгөх бол нэгээс доошгүй өдрөөр урьдчилан саналаа өгнө гэж тусгсан байдаг. За гэтэл хөгжлийн банкны төлөөлөл үдирдэх зөвлөл 2017 онд Бэрэн Групт 11.6 сая Америк долларын зээл олгохдоо энэ журмаа зөрчиж төлөөлөл үдирдэх зөвлөлийн гишүүн махбалын саналыг 10 гаруй хоногийн дараа нөхөж авсан байна. Төлөөлөл үдирдэх зөвлөл нь 6 хүний бүрэлдэхүүнтэй шийдвэр гаргах байтал тавуулаа хуралдаж 2 хүний саналыг дараа нь нөхөж авсан гэсэн үг. 9 сарын 27-ны өдөөс хойш бах намайг хөдөө явж байхад дуудсан нарийн бичгэн дараах. Цитат. Маргааш төлөөлөл үдирдэх зөвлөл бүрдэж байна. Та оролцох боломжтой юу гэсэн. Тэгэхээр би ээлжи амралтаа очоос оролцох боломж маань нэлээд удаан хугацаагаар өдөө байна гэд хэлсэн. Тэгээд би оролцох хэсгийг мэдээгүй тухай өдөр 28-ныхоо өдөр. Тэгээд нэг 13 хоногийн дараа 10-р сарын дундуур Дуудсан нарийн бичгэн дараа гол утастаар танд хурцын шийдвэрийг танилцуулах гэсэн юм гэж утастаад тэгээ манай гэрийн гадаа ирсэн. Эртэн би танилцаал гаргасан. Энэ төлөөлөл үдирдэх зөвлөлийн хурал нь 2017 оны 9-р сарын 28-ны өдөр 5 гишүүнтэйгээр болсон. За 2 гишүүн байхгүй байсан ч дараа нь саналыг нь нөхөж аваад тогтоолоо авчулсан байна. Харин хурлыг удирдах явуулсан хүн тухайн энэ төлөөлөл үдирдэх зөвлөлийн дарга дааж өг. Тэрээр хөгжлийн банкны шүүхрлээр өмгөөлөгчийн асуултанд ингэж хариуллаа. Мөн түрүү шүүхтгч мах бол хэлээд байна. Би шийдвэрийг тухайн дээр хурлын шийдвэрийг дэмжсэн утгаар биш ээ. Аа зүгээр гарсан шийдвэрийг танилцах агуулгаар нь гарын үс зурсан гэж. Гэтэл таны хэлээд байгаа энэ үрд хурд тухайн дээр хурлын шийдвэр аль биесний үндсэлтэй одоо энэ шийдвэр бол хуулийн үндсэлтэй гарсан гэдэг. Тэгэхээр төлөөлөл үдирдэх зөвлөлийн тогтоолоор хууль зүйн үсний үндэстэй үйлс тайлбарлаад байгаа. Энэ ямар учиртай вэ? Та энэ дээр нь тайлбар өгөөч. За. Нөгөө нь хөгжлийн банкны тухай хууль. Аа. Хөгжлийн банкны бүрийн
За босод хууль дээр хэмжин төлөвлөлт хийх зөвхөн гишүүн болол санал авсан санал нь үндсэн эсдэгдсэн гэж л байна л гэсэн байна. Гарын үсгээ зураад хаа уралд оролцсон гэд хатгалцсан гэсэн тэмдэглэгээ байхгүй бол төлөвлөлт хийх зөвхөн нарийн бичгийн дараа үндсэн гэж тооцоож явна. Хуулиар тийм байна. Энд ийм логикийн асуудал гараад байгаа хэрэггүй. 5 6 одоо чинь хүн хэлсэн прокурор уушч өгсөн төлөвлөлт өдөр зөвлөлийн шийдвэр хүчин төгөлдөр бол хурал ирж бүрдсэн гэж ойлголт юу вэ гэхээр 9 гишүүний 3.2 буюу 6 гишүүн хуралтжээж тухайн төр ирж хүрсэн гэж ойлгох юм байна. 1 2 тухайн төр хуралт одоо яг бичилж оролцсон 5 гишүүн байсан гэж та өөрөө сая прокурор асуултанд хариуллаа. Зөв үү? За тэгэхээр энэ шийдвэр яагаад хууль ёсны болчоо гэдэг асуудал гарч байна. Хуралт 7 гишүүн оролцоод за одоо энэ тодорхой та үндсэн системийн хуулийн шаардлага хангасан байвал төлөөлөл өдөрт зөвлөлийн нарийн бичгийн дараа шийдвэрийн төслийг албажуулах процессыг эхлүүлнэ. Хуулиар одоо тийм байгаа хэмжүүр мал. Тэгэхээр журам зөрчигдсөн тодорхой байна. Гэхдээ тухайн гишүүнийг ямар хэлбэрээр санал өгөхийг нь зааж зааварлах хэрэг байхгүй гэсэн тайлбарыг төлөөлөл өдөрлөх зөвлөлийн хуулийг өгдөж оролцсон дараа нь хэллээ. Тэгвэл дүрм журам гэж байх шаардлага байна гэсэн асуулт гарч ирнэ. Энэ асуултын хариултыг дүгнж хэлэх үнэн бий биш. Харин шүүх бүрэлдэхүүн эцсийн байдлаар гин бүрэлдэхүүн болж тогтооно. За гэхдээ Бэрэн Групп хэв төгсглийн банкнд учруулсан гих 213 тэрбум төгрөгийн хохирлыг заавал төлж харагдуулах ёстой. Манай одоо ганцхан үйлдвэрчид одоо мастерлог ачаа төлөлтөд төсөл. Тэгэхээр бол хөрөнгө л одоо хаан чинь өөрөө зөвлөө авсан үйлдвэрөөр барьцсан. Одоо ингээд үйлдвэр хөтлөгөөд ажиллуулахад бол одоо зөвлөлт төрөхгүй. Хөрөнгө боломжтой. Ийм одоо бидний шиг одоо хөгжлийн банк бол одоо бидний шиг одоо шинэ нэгэн ирэхний шинхэр бол одоо шинэ бидний шиг одоо ингээд араад бидний шиг одоо зөвлөлийн одоо хашийн зөвлөлд одоо бүхэн тосолгойл зөвшөөрдөг. Шинэ хаалт ингээд зөвшөөрөөд зөв шинжлэх зөвлөлт төлхөө бидний шиг одоо амжиг банкнаас зээл авч явахдаа хэн бол ийм одоо юу байдлаар хэвдгүй зөвлөлийн цагтанд хүртэл гэдэг. Тэгэхээр стратегийн үүднээс нэгэр том бүгд өөр төрлийн байдлын байдлаасан хөрөнгө оруулалт өндөг байдаг. Яг үүнийг л яг дүүний хэд биднээс хөрөнгө татгалзах хэрэгтэй болохгүй байж байна. Бэрэн Групп хөгжлийн банкнаас 3 удаа зээл авч 2 том төсөл хэрэгжүүлсэн. За тэдний орон сууцны төсөл нь бүрэн хэрэгжиж дууссан. За одоо барилгын арам төрийн үйлдвэрийн төсөл нь 90 орчим хувьтай үргэлжлүүлж байна. За үйлдвэр ашиглалтанд орчхол удахгүй зээлээ төлнө гэх тайлбар өгдөг. За гэвч энэ асуудал нэгэнт шүүхийн шатанд очисон тул шүүгчид тэдний үнэн зөвийг ялгаж цаашид яах эсэхийг нь шийдэхэр болоод байна. Үзэгч та бүхэнд хөгжлийн банкны хөшигний ард цуурл нэвтрүүлгийн ээлж дугаараа хүргэлээ. Гэрлийн хурдаар шидэгцсэн ийм зээл байгаа. Үнэн үү? Би хариулахгүй юм тэр мэдэхгүй байна. Хойлсон уу? Цуг уу? Гүй юу? Би хэлчихье. Дэмжиж сал өгсөн баа. Гэд хэлсэн. Гарын үсгээ зураад 3 төрөл зөрчсөн олж 7-аас